Самац сонирхомд сонсогч та бүхэндээ өдрийн мэндийг хүргэе. Та бүхний өдрийн амралт танай идэхтэй сайхан өнгөрч байна уу? Сонсогч та бүхэндээ таны өдрийн цаг хачир болгож цай уух зуур утгуурн цохолын цаг нэвтрүүлгээ бид өргөн барьдаг. Бид энэ удаад их хүн бодит амьдралаас сэтгэлсэн хайрын туучийг цовруулаар хүргэж байгаа. Ингээд өнөөдөр энэхүү туучин 88 89-р хэсгийг эфирээс шууд хөрөх болно. Хамт тавахаарай. Их хүн бодит амьдралаас сэтгэлсэн хайрын тууч 88-р хэсэг. Хүнслийн агуугаас доошлоход хоёр морьтой хүн зэрэгцэн явхад улам хэцүү болж цуура байдалд орсон тед явхад амар болгож замын чулууг нь түн зассан нарийнхан чимээр цуур нь бахин хүзүүт урд нь гарч эвлэлийн үрийн дарга ард нь явж байлаа. Би хилээгүй юу ингэж замын хажуухан талд боохоо дээрүүлсэн морьтон хүн байхыг сарны саруул гэрэлд тодхон харсан бахим хүзүүд гараараа зааж хэлэхэд чихэндэн итгээгүй эвлэлийн үрийн дарга «Хаа? Юу гэнэ?» ингэж зангсан хурууг нь чиглүүлэн хараа бэлчээвэл урдхан талд нь морьтой хүнийг тойрон гурван боохоо сууж байснаа тэр хоёрыг харангуут босож чиглэн гүйлдэж ирлээ. Эдгээр амтад боохоо биш бухариулдаг малчны тижээдэг багших нь хайртай чон нохон ирлиз гурван гүлэг болохыг сая таньсан бахим хүзүүд энэ хин байдгүйлээ гэсэр дөхөн очвол өдөрхөн бирийг хүрэхээр салан явсан ховн хөх мөрнийхон гидсэн доор шаху бөмбөлцтөл чичрэн сууж байх нь тэрэ. Нөгөө ирлиз гурваас айсан ирлийн үрийн дарга дуу алдахад наадуулаасаа айх хэрэггүй. Эднэр чинь хүний гараас хоол идээ сурчсан залгинууд байгаа юм. Жаахан ч болтугай юм өгчихвөл алга болоод өгнө. Өгөхгүй бол эрхлээд хил ам долоогоод шар уулзаад гүгээд байдаг санай амтд шүү. Манай багш тэгж сургасан юм ингэж хэлсэн чинь хүүхэн айсандаа морой даврын чулуун дундуур туучиж бахим хүзүүдийн гараас барьж авлаа. Бахим хүзүүд мөртөөгөө дөхөж очсноо. Хүй, хаан хөхөө. Күчин ил юу гэж байгаа юм бэ? Чи чи нөгөө бирийг хөргөж өгнө гэдээ яваггүй л үү? Ингээд хаан хөх сая л аврагдлаа гэж бүрэн итгэн морьныхон доороос босож ирээд эрүү аман гатсан байдалтай ээрч мураад ярьж эхэллээ. Энэ хитэн боохон атруу таарай гэж айснаа сам болж сүүлийн шарвалцуулан эрхэлж байсан эрхийс хурвыг гүтгэн огтхийн худал зүйл ярихад үүнд итгээгүй бахим хүзүүд. Гүй энэ гуравч нь боохоо биш шүү дээ. Энэ тийм хов зууж явахын оронд ийм юм мэдэж авдаг болоосаа. Энэ ууланд байдаг малчны ирлэз ирлиц ноход юм шүү дээ гэснээ. За за чи ч ямар мэдэх биш. Гүй мэдээд чи яах юм бэ? Химэн мориноос омбууч нөгөө гурвын толгоог илснэ өврөө уудлан нэг боорцог гаргаж ирээд гурван хуван шидэж өгөхөд газар дунгалгүй хап хап хин өнгөчхөөл тэр чихтэй сарны гэрэлд уусан алх боллоо. Үүнийг харсан ховн хөх амаан гайтал гайхаж "Гүй мөн сони юм да. Яа харахгүй намайг урж тастаж идэх гээд байсан да" гэж дотроо бодсоор нүүр дээгүүр нь зам татуулан урссан айдсын үлэмсэ ханцуугаараа хурдхан шудран арчсан ч хуучин мөрн хിവэрэ үлдэн нүүр нь тэр чигтээ хухаа цайч нүднээс нь нарийнхан хоёр зулцсан ногоо мөлхөн гарч ирээл хүзүүрөө орж байгаа юм шиг харагдахад хүний бие дээр арга ясны хухаа толгоо авч ирээл тавьчихсан байноу гэлтэй аимшигтай харагдана. Орчин тойрныхон байгальтай гүйцэд сайн танилцж амжаагүй хэч. Доо явнаас нууцаар өгсөн мэдээлэгч хэх гүншингийн дагуу даалгуурыг биелүүлж байна гэж нутгийн ард олныг янз бүрээр хатаасан хин мөөгн үтсэн хүний нүүрн хүртэл шүлийн сарны гэрэлд ийм аймар харагддаг ачаа. Төвнийг бахим хүзүүтийн нөгөө талаас харж байсан эвлэлийн үрийн дарга овн хөхийг морой хөтлөн түүний хажууд дөхөж ирсэнэ. Мордох гэхэд нүрийн саял тод томруунаар харчхад "Хээч!"
гэж дуугаалт нь цочжээ. Хоон хөхийн морин доглоод явж чадахгүй байгааг анзаарсан бахим хөзөөт. Хүй, хоон хөхө, юу болох нь вэ? Гэ над мөрчин унахын аргагүй хөл нь хавдчихсан байх шүү дээ. Ингэвэл өдөр гархан хаанд очиад ганц саях цай уучаад мордох гэтэл хөлөнд нь цус боочихжээ. Хөдлөд гайгүй болох болов уу гэсэн юр янзгүй шүү. Гэхдээ Эвелин үрийн дараг бүр гайхан күчилчин бүр газар товчлдог болоо юу? Бэрийн хүрэгчгээд бүр манад очисон эргүү гэж лавлан асуулаа. Тэгтэл ховн хөх. Тийм ээ, танад очиод чамайг байхгүй болохоор та хоёрыг ууланд чимс түүж байгаа байх гэж таамаглаад хамт түүмээр санагдаад гэж ирч гацсан хэллээ. Саяйл яагаад ийм явдал тохиолдсныг ойлгосон бахим хөзөөт ховн хөхийн морины хажуудад өгөж очиод омрууг нь хэлвэл тэмээний гуй шиг хавдаж хөөсөн хөлнөсөн болж биеийн тэр чихтэй дагжин чичирч байлаа. Бахим хөзөөт бүсэндээ зүүсэн хутгаа сухлаат нь доош сууж морины туурайн дээхэн талаар хатгахад хар хүрхэн өнгөтэй цус сад тавин урслаа. Хавдаж хөөснөсөн болж хөлн чинэрч байсан морь бахим хөзөөтийг огцом хатгалтыг бараг мэдсэнгүйч үйл хэлэг биеэ цаашлуулан догонцжээ. Сад тавьсан цус нэг их удалгүй өнгөө хувиргаж шингэрсэр хатгсан нүхээр цус биш ус шиг шилэн зүйл гараад тогтлоо. Анхааралтай ажиглаж зогссон бахим хөзөөт ховн хөхөд найз минь давхиж яваад айл буухаасаа өмнө тэр хол замыг туулснаасаа хамаарад хэдхэн хором алхуулчихсан бол ийм юм тохиолдохгүй байсан та. Үгүй би чамд мөн ч олон хэлсэн. Одоо ч хэлий. Энэ байдлаар чамайг морины хаян хэрваа бурхны заяа хаях байхаа та гэснээ гинэлтчлаа гэсэн аятай Эвлийн үрийн дарга руу харвал октоо сонсоогүй юм шиг зогсож байлаа. Үүнийг овчин ашигласан ховн хөх зүгээр байсангүйгээр үл барам Эвлийн үрийн даргад энэ залуугийн юу хийснийг сонсоо даргаа. Одоо хүртэл бурхан сахиус ярьж ард олны толгоог эргүүлж явдаг байх нь байна шүү дээ. Гэхдээ юуний ч хаян хэрваа бурхан байх нь дээ гэж ирээдэл саяхан боохон гэж Эвлийн ногтыг андууран намайг барьч идлээ гэж чичрэн дагжиж үхтлийн хүлээд суулсаар сууснаа ортос мартан их л хувсгалч хүний дүр дорж дуун чангараад эхэлжээ. Үүнийг харсан Эвлийн үрийн дарга чи чи яасан чудаггүй ирвэ. Бид хоёр байгаагүй бол чи чинь чонхон хоол болдоггүй юмаа гэхэд өнө чи юм хүлэг мөрнөөсөө салах байсан юм шүү. Чиний морийг хатгаад хүлийг чинь имжлээл өглөө. Одоогөр юу хүсэж байгаа юм бэ? Хүлэг морийг айтаахан өнө чи идэх ухаан чамд алах уу? Энэ байдлыг чинь эдлийн өрийн хурлаар авч хэлцээ. Адуу мал амтныг хайр гамгүй идэлдэг. Монгол хүний ёс чөлдөггүй гэж хатуугаас хатуу донгодон шүү. Тэгвэл мөн үү чи? Гэхэд даргын хэлсэн ширүүн үгнээс үхтлээ айсан ховн хөх гөлөлцөж үгүй л дээ. Үнэндээ миний л буруу боллоо. Уучлаарай хамт найз минь гэж шалхуудлаа уучлалгүйхдээ бахим хөзөөтийг дотроо зөгөж шам асуулж эвлэлийн үрийн даргын өмнө айх трэч хэвтер байдалд орлоо. Гайгүй дээ. Чамайг нэг л өдөр чаднаа гэж хүмхийгөө зун байлаа. Ийхүү тэр гурав уруудсаар дэлдэн хөхийн дэрэхэд бахим хөзөөт гэрлүүгээ нярч. За ингэсгээд явъя да. Хэмэн суудлан засахад Эвлийн үрийн дарга хүүхэн инээд алдаж. Хоёулаа манад хамт орё л доо. Гэхин чи биш ховн хөх яваасаа гэсэн санаа хачаа. Ингэж жигдсэндээ хорсон ховн хөх яах чаргагүй болч гуруулаа л орж цай уучхаад гарыг л та
гэх нь энэ эдэмтэй бөгөөд өөрийн гэртээ урж байгаа юм шиг сонсогдлоо. Эвелин өрийн дараг дахиж юуч хэлсэнгүй. Нэгэн тайлын гадаа ирчихэд ороод гарая да. Ингээж балан гүзүүд бодож байхад яаж хийгээд эднийд хончроход явах юмсан. Ингээж ховн хөх бодсоор гэрийн гадаа бууж цол буураа хавчуулан орцхоолоо. Найн эстгүйр хэсэг. Окно тэврэн хөхүүлд суухтаа тэр нэг жилийн явдлыг буюу үе тэнгийн нэгэн хүүд бөгжөө сугалж өгчхөл. Хүний өгсөн юмыг гартаа тогтоодгүй. Үнтэй цайтай юмыг хайрлж байхгүй. Гэхдээ яаж алга болгож чадаж байна? Явж олж ирээрэй чи. Гэхдээ ээжтэй учиргүй загнуулснаас 3 жилийн дараа энэ явдал болсон байхаа гэж аман даашивлан хилээд инээмсэглэв. Уулын цанаас нар мандаж байхад эртэж хүмүүс аль хэдийн босож, сайлсуугээ саагаад дуусаж байх үеэр нэгэн явган хүн ихэд ярсан байдалтай ирж яваад туглаан датаж зэлнээс уйж байсан өсвөр насны охин гайхан харж. Энэ хин билээ? Явдлыг нарвал их л таньдаг хүн байх чинь гэж өөртөөгөө яриад байдлыг нь ажиглавал их хил яарсан бололтой хурдан алхаж байгаа харагдах. Энэ хүн яагаад харуглаггүйгээр ингэж яарч явдаг билээ? Хормолсон аргалгүйгээр явхийг бодвол тийм чухал хэрэг гарсан болов хэмээн бодож сүүлийн үнийгээ сагаад дуусаж байтал тэр хүнж дөхөөд ирлээ. Охин сүүлийн үнийгээ сааж дуусаад босож ховнтай сүүгээ барьсаар тосон очиж мин дамар мэндэлцэхэд нөгөө хүүгийн их галзуу хэмээх очтой эмэгтэй байлаа. Эмэгтэй. За охин минь, чи надад туслаач. Би хүүгийнхээ төлөө зулаг дээж өргмөр байна. Амар сэтгэл санаа завнаад юусоо болдог. Тэнгэр хангатаа цагаан сүү нийтэйчээр сүүн цацал өргчихвэл сэтгэл цэлмэд явчихдаг юм. Үр хүүхдүүдийг минь газар нутгийн заяасан сахиусан ядаж түшиг гэж их ч зөрөөд чамааг зорж холос ирлээ. Хаашаа явсан бүүмэд гэртээ ирэхгүй хит хонлоо гэд аврал ирсэн харцаар шаллаа. Охин гэрлүүгээ харуул хинж харагдсангүйд саасан сүүнээсээ дээж болгон жижиг саванд юулж аваад ховн сүүг цацлын хамт өглөө. Түүнийг яах болтоо гэсэн байртай хөдөлгөөн бүрийг нь анхааралтай ажиглаж зогссон эмэгтэйд охин ховнтай сүүгээ өгөө зогсохгүй цацлаа хамт өгсөнд учиргүй баярлан алах авсарч «Ээ буйнаа эдэл! Ээ бурхан хончигсан минь! Буйнаа эдэл! Буйнаа эдэл! Сайн хүний үр садад харамын сэтгэл хүртэл байдаггүй хичнээн сайхан бэ» гэж хэлээд хоёр гараараа хүндэтгэлтэй наргагүй тосож яваад 400-800 ширхэг цацал өргөн залбирхан эрийн хямартай төрсөн хайртай хүүгийнхээ аян замыг шүтэж явдаг тэнгэр ханга газар дэлхийн лус авдагтаа даатгаж байгаа бололтой харагдлаа. Үхтэл үр хармаа гэж яасан өнөөг юм? Ийм сайхан хүүгийн ээжийг хүмүүс яагаад ингэж муухахаар нэрлэдэг юм болоо та? Ямар гээчэн үлийн үр гэхээр ухаан санаа нь орж гараад байдаг юм бол хөрхий доо гэж сэтгэлдээ өрөвдөж та дотогшоо орч цай уу? Одоохон гал тулч цай чаны гээд гэртээ орж цай чанахаараа галтайгаа ноцолдож суутал нөгөө эмэгтэйч гэсэн орж ирнэ. Ховнтай сүүгэн зацлын хамт эзэнд нь гэл алай охин минь гэсээр саргайлаа. Бус хүч ухсхийн савтай сүүгээ тосон аваад та дэше суугаач цай уу? Би одоохон сайхан чанаадахыг гэхэд цааш харан унтаж байсан ээч нь бүгшүүлэн ханиаснаа буцаад хурх ирч сонсогдлоо. Харин аав нь аль хэдийн чөдөртөө морьнд явсан бололтой байлаа. Нөгөө ихч яаран буцаж гарахад хүй та ээч нь вэ гэж хэлхийн завдалгүй би одоохон гэж хэл гэрээс зүүн тийш алхах сонсогдов.
гэрийн яндан гар утаа бүргэлэн тогоонд шин цай даргалан буцалхад охин цайхан чанаж уудтай цайны идээгээ алхаар зохиж өрүүлж бэлдсээр хэсэг хугацаа өнгөрсөн бололтой байлаа. Отоохон гээд гарсан хүн тагчиг болчих юм. Энэ хүн чинь хаашаа алга болчих вэ гэсээр гэрээс гарн эргэн тойрноо ажиглан харвалаа. Ирсэн гээ чин гэрээс нилээн зайтай харагдаж аль хэдийн арга үү аваад үүрчихсэн савраар аргалтун алхаж явлаа. Хүн зарц сураагүй ажилсаг охинд ихэд эвгүй санагдаж, хүү та яаж байна аа, нааш ирээ гэж гараараа даллан дуудахад юур сонссонгүй шинжтэй хурдан хурдан алхан аргал хомоол цуглуулсаар байх нь арга хийгч нь дүүргээд өгчээ ёо гэсэн байртай байлаа. Нэг мэдхэд охин тогтолддгүй аргал ихээр олдсон бололтой тунгудалгүй үүрч явсан арга дүүргэн гэрийн гадаа авчирн сарт хийтэл тавьчихад орж ирлээ. Охин түрүүн сонсоогүй байх гэж бодоод, та яагаад аргал түүгээд явчихсан бэ? Санаа зоммор юм аа гэж ингэж хэлэнгээ аяг авч угаагаад цай хийж өглөө. Их ч хүнээс зүгээр юм авдаггүй маа. Буянт малын хишиг ариун цагаан сүүг нь авч хүүгийнхээ төлөө өргөчхөл яаж гар хоосон байх вэ? Тэгээд ч завгүй ажил хийж байдаг хүний охин мөрийг харахаар урагшаа явсан охинтой минь адилхан болж нүдэн тарагдаад хэцүү байтхийн ингэж хэлээд хоолоон зангирснаа. Надад нэг эмэгтэй дүү байдаг байлаа. Би тэгэхэд залууч байж тээ. Хөрхийдөө дүү минь жаахан ч байж. Юугаа ч мэдэхгүй дөнгөж л анхны удаа төрөх гэж хүн юм болохоор хам гэрийн ажлаа хийчихээл хоол цагаа хийх гэтэл аргал түлэг байхгүй болохоор аргал түүсээр гэрээсээ холдсноо мэдэхгүй явж байтал хээр ус нь гарчихч. Уугийн шалзруун гүргэр хүн болохоор өвдөж байсан гидсэн гайгүй уламгц аргалаа үргэлжлүүлэн түүгээд гэр рүүгээ түхэж явтал усгүй болсон хүүхэд нь хуурайшин агаар дутагдаж ань тавихад их юм бинний бүрхэн газарц сус юм байлээ л дээ. Аргалаа төшин сууж байхдаа тэр чихтэй дахиж босгоогүй. Унтсан байсныг манаах руу ирж явсан хүн олж мэдээд гэрт хүргэсэн нэгэнт оройтсан байсан юм. Ингээд хань хариулж явсан надад хил мэдээ ирснээр ухаан минь жоохон арч орж гардаг болж эхэлсэн юм да. Миний охин хүүхэд гаргах төгсөн үед аргал түгжил явж болдоггүй юм шүү ингэж хэлснэ. Гинэд сансан бололтой чаахан охинд юу хэлчих нь вэ ингээд чимээгүй болсноо сайхан алаг нутны аягыг нь дүүрэн асгарах нулимсаа барьж дийлэхгүй хэсэг нэгшүүлэн уйлснаа гинэд болж. Би чи юу болж байна? Буцхаалтын энэ сайхан эрүүл саруул айлд муухай юм яриад гиснэ. Онгорхоо байгаа хаалга руу очин гадагшаага түн ингэж нулимаа муу юм холуур өнгөрөх болтугай сайн сайхан бүхэн дэлгэрч байг химэн буцаж ирэн бие зэглэн суугаад цайгаан улаан. Сайн юмны учир начрыг сайн ойлгоогүй хорвоо дээр цэгэр ариун цагаанараа цэцэг цэвэрүү шиг өсөж яваа охин юм бодсон шинчгүй нэмсэглэж зочин эмэгтэйг хань татан шин мах авч гараа гарган хоол хийж дайлах зуур эмэгтэй хаяанд байгаа уутны амсар татан дотор нь байсан тэмээний зогдор ноос авч эргүүлж тойруулж хараад ямар сайхан ноос вэ? Манай нутгийн зарим айлын тэмээний ноос нь хүртэл ийм сайхан байх юм аа та. Муун хүмүүсийн малын ноос нь ширгэлдэж хог татаад байдаг байхад бурхан намтай хүний мал гэсэндээ арай л өөр юм гэж амандаа үлэнгээ утас ээрч өгчээ. За охин минь сайн сууж гараа. Их ч боломжоор орч гарч явахыг бодноо гэхэд охин ч гэсэн дуртай наргагүй нэмсэглэж дараа удаа ирэхэд тань ээж мань босчихсон байж таарах байхаа. Ээжтэй ярьж хууч хөөрөлдөөрэ гэхэн түүнд ихэд талтай болсныг илтгэн. Ийхүү монголчууд айлын хүүхэд өөрийн хүүхэд гэж ялгахгүйгээр биеэрээ ажил хөдлөмрөөр үлгэрлэн сургаж хүмүүжүүлдэг сайхан уламжлалаар
Энэмхтэй охин хоёрын дунд гүн хүндтгэлийн бат холбоос үүссэн буюу. Үргэлжлэл бий. Их хүн бодит амьдралаас сэтүүлсэн хайрын туучийг сонсогч та бүхэн дан хүргэж байна. Өгүүлэгч Хос Баяр, дууны найруулагч Цинтава. Их Монгол радио 2020. Сонсогч та их хүн дуучийг бүрэн ихээр нь уншихыг хүсвэл ном борлуулагдж байгаа дараах цэгүүдийг дуулгая. Цэцэг төв, утас 9521 1413, Гранд Плазагийн 4 давхарт 417 тоот, Герман гутлын тасаг, Бүхэн өргөө, Гоё офис, утас 8810-1714 болон Аз хор интерномын дэлгүүрүүдэд борлуулагдж байна. Мөн та байгаа газраа хөргүүлж авахыг хүсвэл 8899-5856, 99-8-5569 дугаарт холбогдож захиалгаан өгч номоо хөргүүлэн аваарай. Сонсогч та өдрийн цагаа уучхад төр чулуу ажилласаа хүн дэрэн амарцсан уу? Таны богино амралтанд зориулж утга уран зохиолын яруу ихшгээр аяллуулъя. Та унших хэрэггүй, зүгээр л сонсоорой. Цай уух зуур, радио нэвтрүүлэг.